болж асуулт асууна. Байна. Байна. За баярлалаа. Би Солонбатар гишүүнээс сайдаас нэг асуулт асуух гэсэн юм аа. Энэ өнөөдрийн үүсэт байгаа онцгой нөхцөл байдлын үед нийгмийн харилцааг зохицуулж байгаа одоогийн хууль эрх зүйн орчин болж юм гэж тавдж байна уу? Улсын онцгой комисс засгийн гадраас ямар нэгэн үйл ажиллагаа авч явуулахад эрх зүйн орчны хувьд боломжгүй зайлшгүй улсын хурлаар шийдвэрлэх ийм асуудлууд хэрвээ нь вэ? Хэрвээ иймэрхүү асуудлууд ялангуяа улсын хурлаар шийдвэрлэх асуудлууд байвал нэн яралтай зэгцэлж энэ асуудлаа улсын хурлд яралтай танилцуулах шаардлага байна уу гэж би харж байгаамаа. Ер нь бол ердийн үеийн нийгмийн харилцааг зохицуулж исэн эрх зүйн зохицуултууд ийм онцгой нөхцөл байдал үүссэн үед харилцааг зохицуулахад хүндрэлтэй байдаг. Тийм учраас энэ асуудлыг би хөндөд тавьж байгаа юм шүү. Ялангуяа үүргээс гадна хариуцлагын асуудал өнөөдөр хурцаар тавигдана. Ердийн үеийнхээс хариуцлага илүү чанга, илүү тодорхой юм байх ёстой. Тийм учраас энэ асуултыг танаас одоо би тавьж байгаамаа гэж. За, хоёрдугаар асуулт. Гэхдээ эрүүл мэндийн сайд гараа явчих шиг боллоо. Гэхдээ үгээ хэлээд би протокол тэмдэглэл өрчий. Ялангуяа энэ голомтын тэргийн шугам дээр ажиллаж байгаа эрүүл мэндийн байгуулгын ажилтнууд, эмч, эмнэлгийн ажилтнууд. Хүн ордынхаа эрүүл мэндийн төлөө тангараг өргөсөн албан хаагчид нойр холбуул зүтгэж байна. Эдгээр албан хаагчид маань төрийн тусгай албаны статус байхгүй. А босоо төрийн тусгай албаны албан хаагчид бол тухайн салбарынхаа хуулиар эрсдэл учруулсан тохиолдолд нийгмийн асуудлын зохицуулах, нийгмийн баталгаагийн зохицуулж өгөх ийм эрх зүйн зохицуулалт бол тодорхой хэмжээнд байдаг л да. За, шатар шатар хүлээ. Энэ ковид 19 цар тахал дотоодод алдхаас өмнө бид нар бас ажлын хэсэг гараад ер нь энэ Монгол улсад энэ одоо онцгой нөхцөл байдал үүсэх энэ гамшиг үед одоо ажиллах эрх зүйн зохицуултуудын хооронд уялдаа холбоо энэ дээр бол дүн шинжилгээ хийгээ тодорхой одоо ажлын хэсэг гараад дүн шинжилгээ хийцэн. За, энэний дагуу хууль тогтоомжтой зарим хууль тогтоомжтой өөрчлөлт оруулах ажлууд явж исэн юм аа. За, яг өнөөдөрдөө бол бид нар энэ одоо нийгмийн харилцаа зохицуулах хүрээнд өнөөдрийн одоо улсын хурлын парламентын баталж өгсөн гамшиг сангуулгах тухай хууль, за, коронавирус тавдар цар тахлаас урьдсан сэргийлэх хариу арга хэмжээ авах эсвэл хууль гэдэг энэ холбогдох одоо нийгмийн дэсгийг яг хууль гэдэг энэ холбогдох хуулиудын хүрээнд л бид нар шийдвэр өнөөдөр гаргаж явж байна. Яг одоогор бол шийдвэр гаргалт хийх үед бол ноцтой хүндрэлтэй зүйл алга. Гэхдээ салбар хоорондын уялдаа холбоог зохицуулах шаардлагууд байна. Зарим хуулиудын эрх зүйг тодорхой болох шаардлагууд байна. Энэ хуулиудаа засгийн газар яралтай гормоор өргөн барьж байгаа. Татварын хуультай холбоотой дүрэн би хэлсэн. За, энэ одоо хуулиудын хугацааг сунгахтай холбоотой зарим одоо зохицуулт эрхүүдийг одоо нэмэгдүүлэхтэй холбоотой ийм одоо зохицуултуудын самлуудаа парламентод оруулж ирж байгаа яралтай гормоор хилцчих баха гэж бодож байна. За, Монгол улсад анх удаа бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжин улс даяар ингэж ажиллаж байгаа учраас өмнө нь бол яг практик дээр энэ хуулиудыг бол нэг их хэрэгжүүлж үзээгүй. За, одоо бид нар энэ коронавирус талдрын хариу арга хэмжээний төлөлгөө гэдээ ингээд байж байгаа. Энэ төлөлтийг бол одоо хэрвээ алаг цог өвчлөлтэй гарвал, кластерлын өвчлөлтэй гарвал, хүн амын тунд нийтэд нь тархуул яах вэ гэхүү гэдэг ингээд арга хэмжээний төлөлтүүдийг бол маш нарийн хийцэн байдаг. Эднэр яг практик дээр хэрэглэх үед бол бас хоронд нь уялдуулах, уянхатан зохицуулах ийм шаардлагууд гарч байгаа. Тэр болгоныг улс онцгой хүмүүс, нийслэлийн онцгой хүмүүс холбогдох байгууллага шийдвэрөөр гаргаад ингээд зохицуулт хийгээ явж байгаа гэдгийг танд хэлье. А, холбогдох хуулийн өөрчлөлтүүдэд их хурлд яралтай гормоор өргөн барьж байгаа. За, одоо Батөмөр гişүү асуулт асууж өгье.